Πούτσε. Дэлхийн эн тэнд явхад хүүхдүүдийн инээд хөөртэй учрах нь юунаас ч илүү жаргал байдаг. Миний таарлцсан хүүхдүүдэд бие даах хүсэл, томчуудад эрхлэхгүй байх гэсэн нийтлэг талууд байсан юм. Канно Йошихару. Африкт хүн төрөлхтний өвөг дээдс бий болсноос хойш Евразийг хөндлөн гарч хойд болон өмнөд Америкт тархсан. Аялагч Канно Йошихару хүн төрөлхтний дэлхийгээр тархсан замыг төгсгөлөөснө эхлэл рүү нь аялахаар төлөвлөсөн юм. 1993 онд өмнөд Америкийн өндөрлөг улсаас аяллаа эхлүүлж зөвхөн өөрийн хүч чадлаар хүн төрөлхтний гарал үүслийн үлгий болсон Африкийг зорьсон юм. 1999 оны 10 дугаар сар Монгол. Канно Йошихару. Охин уурлсан хэвээр байлаа. Пүүжэ.
Маргааш өдөр нь хүүжээгийн гэрт очлоо. Сайн байна уу? Аач махан уу? Аа. Гол ангаад өгч. Гол нь. Аач. Сайн байна. Сайн байна. Сайн байна. Хэд хоног яваад байгаа юм бэ? Ата 3 сар болчихлоо. 39 сар тоо. Ашуулаа тоо. Сүрэн эмээ нь 68 настай. Тэр хэзээ үе гинэ? Хэзээ алгуулсан? 6 сарын 10-нд шинэ алдчихсан. 6 сарын гэдэг нь холгоо өгөх юм. Дүрт алдчихсан. Табуу нисэн марэт. Ай наа муу ярай. Табуу яг хурдан сарчлаа шүү дээ. Умаа нисэн дөрөвөө айрын. Тэр мөр хасгалдаг холгоо шиг байдгийн. А бай тийм бай. Муу яа сайн байж. Ай наа хахуутай юу тийм. Танги. Өнөр нь мартаа энэ төчөө татан гэж өгч очсон. そうですね。で、この方が初めてのんだけど。その泥棒は捕まるものですか?あんまり捕まらない。昼にバレて捕まるものがないと。バレとか。あんまり捕まらない。そうなの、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 そ
女の子、名前はなんて運動に寝る日みたいプージェプージェプージェプージェプージェプージェ俺にその相手のことを言ってあんまり붙寝る日みたいプルシプルシってプージェは何歳プージェヘッドナスタイムあたいんじゃそろかったあいつそこそこリメニューしたからもらってみた今年6歳で来年多分学校に入りますポーチェーオクセブルマザービッチェン Хонь ямаа нийлээд 700, үхэр 7, адуу 20. Үйелдүү баасан 2 настай.
бороо орой явсан юм. Аа. Нацгийн боо юм болоо. За. Адууга алдчихлаа гин. Жороо моор алдаг боллоо гин. Бор өчр яваад байдгүй гин. Хэлэ. Нацг. Хай. Хойд. Яга. Хэн дэйдгүү? Ти. Хэн дэйд хэрэг чашаа нуудгүү? Ти. Аа. Баахан юм болоо дээ. Аа. Мацг мацг моцил моцил гин байж гин. Аа. Алдаа талтай. Мэдгүй хоёр хүн юм алдсан юм шиг. Аа. Цааш орно. Ингээд тавьчихгүй. Ингээд жоохон хөдөлсөн тийм муухай асгарал болгүй. Заа, тэнгэр болно. Хамаагүй ортол энэ хойшо суудаг шүү. Хамаагүй ортол уяа авах болно. すごいね。かっこいいね。娘に見せてあげたい。Бүүжигийн ээж нь алдсан адуундаа явсан. Өвөө шарав дорж 80 настай. Аав нь хот руу ажил хийхээр яваад эргэж ирээгүй байгаа. Өвөө эмээ ээж үеэлдүү баасантайгаа тавуулаа амьдэрдэг. Яаж байгаа юм бэ? Яаж байгаа юм тэгдвэ. Гараад эмээгээрээ соруулчих жоохон. Надуу мал ингээл ногоон могоон явган бас мөрөө барьж аваагүй үлдэл ингээл адуу мал ингээл ногоон могоон дөрөх орчинд хүмүү адуу мал ингээл барьж аваад өгдөг юм чинь замын зодох гээд дайраад өгдөг юм чинь. Тийм. Чин болооч яг уу те ямар чойл байхгүй тэнийг юм л болно ч би ч нас маш маш болоод авчихсан те зургуу сайн л хөөсөн дээр хэцдэг там болоод өнөд ямар мэрэгчлээ болох вэ оётон оётон болохоор ч нөгөө нэг эмч болдог багш болдог янз бүрийн оётон байна шүү дээ те тэрний аль нь болох вэ багш болно Яга багш болмоор байгаа юм даа. Гай нам цан төгтөг. Таа жоохон байдгаа тоо тамар дээр очиад адуугаа хараад сууч. Хитэн ч одоо усан дорж ирэхгүй л ялгаас таа. Энийг авах гэж. Алдсан адуундаа явсан ээж нь эргэж ирлээ. Тий. За, хадаа. За. Ээж эрдэн чимгэн 32 настай. Энэ нь яахан сайн байна. Тэгэл би. Энэ чухал нэг юм. Ано, цагаан дээр таа.
хэдэгээр уурч цацаагаар хаа бидний сар. Сар явсан. Гарит. Харангу орсон. Токмаде икимашта. Пүжэ окасан гайтхтэ дөө. Дээдсэн болцгээ баярлалаа. Оо баярлахгүй. Рэшкатта. Баяртай байсан юм дөө. Тэ баярлахгүй яах вэ? Савэшкатта зүтө. Ээжэг багт орно дөөцсөн юм санснаа ээжэгэ. Яг чимхи. Тэ мама төрөдө гитараа гатаар нэ. Атуу болоод ирсэн бол сайн байсан юм. Харин тий. Алддгэ. Одоо нэг удахгүй яваа дахиад мөртөө. Эд атуу дэсэн шахах юм уу? Ошо бараг штэ мой. Би шахаад ирэх. Нусмарта уманнаканя пужега скина умага итано. Пужег нэг алдагдсан морин болч чиний хуртаа мөр байсан юм даа. Байсан байсан. За нэн дана. Харамсалтай юм болч. Яс. Юу хийж байгаа вэ? Заварч. Хэвээ нөө. Үчи уу аа хоног аяга аваад мөөдөд цай аваад өгч юм уу? Нэг аа дуусна тий. Талт хий. Мөөдөд цай чинь цай аваад дуу. Миний цай биш. Атта. Баяр. Баярлала. Цай. Заримдаа хээ, заримдаа айлд. Ян зүрээ. Заримдаа хээр хондгий. Мэрэй маан чонуул, хар чонуул. Дэмо има юру самый дэшо, сото нэрэн. А хүүхдүүд хүүхдүүд. Хүүхдээ хэрэг унаад хүүхдүүд болчихож юм. Нанка муух тока кегава тока мотте арийтан деска. Гүү гүү дээлтээ тэрлэгтэй явсан. Тан дээлт. А ча соно мама гором тенэр. Хатад таар яах вэ? はい。途中途中の遊牧民は助け合うようになってるんですか。どうすんの。どうさ入っちゃって入れちゃって、そうやっちゃって。行って行くしいしが。ああ。働き方なんです。 見えてるわけで。よく。あ、来たな。これは、なっちゃん。勝てないっちゅうな。どうの。どうの。あ、で、はおするごた。学校の先生になったら馬乗れなくなったらどうする。いや。この点バシ使っちゃって馬運ちゃったこと。 Марун хатаг хэрэг болчин гэж яах вэ? Сэнсэ хэн над дараа юм уу? Яа. Хай энэ өөрөө сонирхол нэлтэрлээ. Ну, ты. А!
10 дугаар сар дундаа оржээ. Өвөлжөндөө нүүх үе байлаа. Туграад исэн хүм шин заахсан байгаа гоо. Хаяа яа нэг цагаарч нэг 2-3 хоног 2-3 хоног 2-3 цагаараа жаахан сарын ихээр туурахгүй болчих юм ээ. Тэр нь болж байгаа юм бол өнөөдөр. Хай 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 хай. Хай ууч байхгүй шүү. Хочмын хан хаачин ч дахиад уурхай юу вэ? Хоёр цаг алтаа дуурхах. Тайлаа явахгүй. Төгсөргөө өгч болох авсан зургуудыг үучгээ зүгээр үү? Тэгээ. Яаж хийх вэ гэдэг нь өөрөө хэл авах гэж үзсэн юм байна. Ямар тамаа. Тамаа надад ингэ. Аах, гомхтруу.
Хаару дач ойлог. Яв тома авт. Ям ийж шүү. Тома авт юм биш. Тома ийгээ. Тома авт. Баас чи янга хөтлөө. Хуу яд үл. Наа төлтө өвддгий шүү хасаа. Наа төлтө өвддгий шүү. Миний юу хахарч байгаа. Ми түүнийг гадуурчихгүй. Тэр нуруулын гадуур цагаан. Будаг байгаа. Нуруулын гадуур. Гэ юм даа. Нуруулын гадуур гэдэг пямба очин зөндөө л хэлдэг. Тэний жог мөн хүн дээр пямба очин зөндөө. Яг овоод нэг бас чи бас. Бас чи. Эц яа. Муу зовс хацаа. Ганцхан хаадаг. Ойтгүй шүү дээ. ママ。 Үжигийн хадууга олоогүй учраас нүүж чадахгүй байна. Пүүжээ загнуулснаас хойш 4 хоног өнгөрлөө. Пүүжээгээс зургийг авъя гэж дахин гуйлаа. Хидэ. Oye, o casa barato. Te dejo bien para. Ay, lo voy a hacer. Pato. Pato. Pato, ¿cuánto es nada? ¿Cuánto es nada? ¿Cuánto es nada? Yaasın be! Sen mi? Sok, sen! Havu!
Тэр тав үү? Гүй гинэ. Ахан юм. Ямар вэ? Ээ бас. Ой амин. Онсас. Үүжээгэн ээж эрдэн чимэг мор бэлгэллээ. Зээлэх ч аамуу зүгээр, унуулах ч аамуу зүгээр. Бэлгэн таахгүй. Хөөг агалах юм. Тэр мод, няни мод дэхэр най кара, кимочи даке. Итаач. Бомба аваад явах чадахгүй болохоор зүгээр ханаа сэтгэлэг чинь. Аа, тийм ээ. Өөр өөртөө мэдчихгүй. Хавар унаад явах. じゃあここに置いといてください。あ、エンドが欲しい。あ、エンド欲しい。あ、エンド。あら、どうやったの？あとあるよ。でも馬たくさん盗まれちゃって大変なのに。ただって別々持っちゃうもんね。バスの。よ、マルトレ、細かったつもり。ちょっと全然マルは。いや、マルはんって。Канод бэлгэлсэн морин, пүүжээгийн мор ажээ. Дивэнэ ума накуначчатэм ийно. プジェ、今一番欲しいもん何？プジェ、私もているアプマラが有名で。お礼に今度は持ってきてあげる、日本から。あ、ちょっと、ちょっと、ちょっと、ちょっと、ちょっと、ちょっと、ちょっと、ちょっと、え、なんか欲しいものある？馬のお礼にプレゼントを持ってきてあげるから。え？もう一回言って。コンピューター言ってた。コンピューター欲しいの？コンピューターは僕ですよ。何に使うの？あ、ゲームするの。じゃあゲームボーイでいい？ゲームボーイで、まあちょっとしまそうよね。Алдсан адууга олоогүйч өвөлжөндөө нөөж буухаар боллоо. Яг үуч. Яг үуч юм яг үуч цаар яг үуч. Та одоо наад чи яста одоо буулганда наад чи.
хаалгана аа. Тэггүй хаанаасх нь саний асуудал юм шүү, тийм ээ. Тэр бол авчдаг хүн дээр үүрэгтэй хэрэг тийм. Тавилчлаа. Энэ хаалганы мод энэ байгаа да. Зүйлс нь ордосон юм байна. Мөгдөл одоо эрдэнэ нам сонхгүй болохгүй юм. Одоо энэ нам өгөө бол ер нь тэгээ амьдрах нь хөнгөрлөө шүү дээ хүм. Тэгээ одоо намхаа мөрийг хөөж л хөөргөд амьдрахыг бодгош аа. Мал бол ирээдүйд хэрэггүй болно шүү дээ ерөөсөө. Мал гэдэг амт хүн гэвэл ийм амт хүн насаараа тэгээ Монгол улс малтай шүүх юм малгүй шүүх юм яаж мэдв? Тэгэхээр ч одоо хэрэггүй эрдэнэ нам сурч сургууль соёл хөдөлсөн дээр байхгүй өөр. Бид тоо бидний үлдээ бол хамаарлыг сайхан байгаагүй. Одоо энэ мал гэдэг нь ховордож байна. Тэгэхээр одоо эрдэнэ нам хэрэгтэй болоод байна. Тэр энэ хүн ч одоо юм сурах хэрэгтэй болно. Намаа тагаад юу амжилтгүй шүү дээ. Тэгээ сургууль дорхоо тэгээ сургуулийн хөсөлдөөр нэг минь одоо амьд байж байгаа бол амьд байж чадахгүй юу? Гал хурцгаа сонсчих. Тэр юм нэг хөө. Гал хурцгаа сонсчих чинь ямар энэ амьд чи бараа болохгүй шүү дээ. Ичийн уу зал уу яах вэ тэгээд. Тийм л ботч энэ юм аа. Би бол яхаа юм настаа уу одоо тэгээд чаал хөнгөр. Мам юу? Эдэ тэж үү би. Бидний зөв зураг авчих. Аа. Юу яахгүй. Би дураг цай уу цай зураг авах болчих. Танаа эдэ цай нөгөө цай авчих. Аа. Тэд ууж болохгүй байна хөө. Ашиг нашиг аваад ард нь хийдэг бай. Тотлан гайкукужин га китад үхи өдрөөйтэй дэ шүү. А гүвэн тийм бүгэн гадаадын хүмүүс ирэхэд таагаас гайхсан уу гэнэ. Гүвэн санаан дарааг сүулдэ хари сайхан ч юм шиг яах вэ хөөхи. Сайхан талцлаа хөөхи хөөхтө. Хондоо хөөхи хөөхтөлтэй. Сайхан очоод би крис уус та тэгээд. Э иманы натэ крис уус та назын нэг юм ааш. Яг хөөхи та сайн яваад тэгээд. Хоолт ирчээ яваад ирч байгаарам бүгдээр мэдөө. でも来年の春には必ず来ると思います。あ、3歳と。まだ半ほろがち。半ほろがちやな。4歳27年で、こっちの30ぐらいで飲む。この半、この半ぐらいで売ってるじゃん。この半で。半で落ちちゃう、テントちゃん。この半で半で落ちたから、テントちゃうな。で、たぬれるけど、飲むがわか、いつまでほろがた、あれとおさぐじゃん。飲むかさちゃう。ノーニガイラテガイライチョハタここで、あの、お別れですあ、おとえんげって呼びやがちあ、あ、あ、あ、あ、あ、あ、まだおうちでよほむあ、よほむ今日、やらでいくんだあ、さ、さ、あ、しょでんと、しょでんと馬は、馬は次来る時まで預かっていてくれますかあ、とね、まっすぐすまで Та нарыг хурцаа ингэ танаа томч болох үү гэж. Аа, хууч хатгал. Хууч хатгал. Ай яа, унжид аа. Эхгүй бас тарган байл болохгүй шүү дээ. Бас үнэ сайрууд нь аваад ирсэн тарган морь байна гээ. Танаа хатлахгүй яах вэ? Аа, минийг ах нь одоо хөдлөх нэг одоо ах нар нь. Одоо явчих юм. Одоо ингэ явахгүй нэ хөөх энэ хөөхтөл. Оо, тулаа хараа яаж. Продолжение следует...
やりたい。あれして。2000 оны 3 дугаар сар Улаанбаатар хот. Социализмын үед Улаанбаатар хотын хүн ам 420 мянга байсан бол зах зээлийн нийгэмд шилжснээс хойш орон нутгаас ажил хийхээр хүмүүс ирэх нь ихсжээ. Хоёр мянга онд 790 мянгад хүрчээ. Өдөөнөөс шилжиж ирсэн хүмүүс гэр хорооллын хүрээг улам тэлсээр байна. のうちとどっちが住みやすい？ゲル。ゲル。どこに住んでるの？ゲルはあるの？ゲルって。いや、ゲルに住んでる。馬に乗るのは好き？乗ったことない。ちょっと見せて。映ってて。中国製？知ってか。中国製。ビーフウチェッコンピューターに投げたマフチェルンギチアムスイム。これは本当に一人で没頭しちゃうものだから、あんまりいいとは思ってない。ただコンピューター持ってきて、これを持ってきてって約束をしたんで持っていくけどね。Пүүжигийн ээжэс Канод шинэ жилийн мэндчилгээ загтал иржээ. Сайн байна уу? Сайн явж хүрсэн үү? Бид сайн. Монголд өнтөө сайхан өвөл болж байна. Сүүлийн хідэн өдөр хүүтний ирч нэмэгдэж бүүч таны цагаан морь онд мэнд тарган тавтаа орлоо.
Бид алдсан адууга хайсаар байгаа. Пүүжээ энэ жил сургалт орно. Таны тухай пүүжээ байнга ярддаг. Танд болон таны гэр бүлд шинэ жилийн баярын мэнд хүргэхийн хамт эрүүлэнх ад жаргалыг хүсье. Энэ зөгтлийг Японд амьдардаг монгол хүнээр орчуулуулан уншаарай. Дараа дахин уулзлаа баяртай. Эрдэнэ Чимэг. Basta. Basta. お父さんとお母さんはどこ行ったの？えいちゃんは走り普通に。いや、今はいる。一緒に入ったくさん。通信のところに。プージャー、今日は留守番？오늘도제가살아오모띠글쎄봐
сайн байна. Пүүж эхтэй яа нака нээлээ тамаа дээ юм. Пүүж энэ хойноо шуулж байгаа юм уу? Ингээ энэ ингээд байж болох уу гинэ. Пүүж энэ гарцсан. Тэр явж. Баг дэдэг юм шиг. Аа, тоосон. Сайн байна. Сайн байна. 日本からやってきました。関野って言います。日本の選手は関野が一番前です。前行くね、担当にて。息子さん。あ、行ってみたんところのかい。プージェのお母さんはあなたの、あの奥さんじゃないんですか。プージェが言うちんな、うりちんな、いきなりびしもうち。きしえ、みんな行くちゃうかい。全然違います。お姉さんだって。ああ、そっか。分かった。じゃあ、こう、あ、プージェはメイなんだ。どうするんだろう。부제후흐튼님이시티두치멘티네아자오지산난다나가가오가서찾는다낙석셀칭고치나스타오지산의것도오도산때아네헌토노부제의헌토노오도산은어디에있는지부제이야기진가아오노또하니띵데이지도아웅타가주오켄님이시티주오켄우란바토로도아웅우란바토리잣틀ランバートの資格中央県に、やっぱり働いてんですか。天台ちっちゃうよ。で、プージェのお母さんは、プーチギエイチのやつまかにね。どうよすまか。プージェのお母さんがあの中心地へ行きました。あ、中心地って町。テレハットル。今日帰ってくるんですか。おねてる日中ふうち。あらゆるほか。夜多分帰ってくると思います。うん。さよなら。
хамхан миний хүү. Пуджи のお母さんは町行ってるんですね。Пуджи に家じゃあとハナがベイチ。あっちだよ、うち。Пуджи に家じゃあね。マルナさんちゃった。ヘイジョン。友がちゃったわ。さあ、ないつにも挑戦。残念ですけども、Пуджиのお母さんが。無事で腹っこよ。亡くなってしまった。今映して。今映して。腹っこ。丸なさいちゃった。あるまるまるどこ。あったまる。へんね。へんね。わーち。あんたあるまる。あん。あん。うまい。あお、あるまる。おじいさんも亡くなったんですか。おでもくっつばす。信じらんない。どらんさっあくてせよ。でも、ほくとてもとそろってんで、やんてる。あいしもったまるわい。ほっとてもる。どれおなつね、なまらなあとんじょうすんばんとしてな。さいたまなさりさ、ふんた、てねやりた。Тэр нэг их нэ бие муу байна ярьж уулт хэрэг тэр дүүгээ хөргөж өгөхгүй төв рүү хоёр морт дүүгээ дагуулж явахгүй юу. Тэгээ дүүгээ төв дээр ихний дүүгийн дайж орхиж байна тулгаага. Тэгээд ороо л гарсан юм байлээ. Тэгээд энэ нам хөтлөө ард л морин хөдөлж байгаа морин гэдрэгээ суугаад унж байгаа морин ард хэлээ саваад очоод хоёр морины дунд ороод л өшгөл барьж сүйт хийсэн байгаа юм. Тэгээд айгаа яг яхан боороо өвдөж байгаа юм гээд ингээд нороо ингэ баатан чал тахиад байсан. Хий тоног юусаа гай. Айгаа байна гээд. Тэгсэн хэний нэгэнд дүүнер нь туу орж ахын давчна гээд гурван морт гурван хүүг тахиад очлаа. Тэгсэн чи өглөөний морь өрөөд уйцсан. Хоньо харж байна гээд. Тэгсэн өглөө хоньо тэр айгаа хоноошоо орчиж ирээд нийлэх гэхээр нөө талигч мордоод очоо өөр хонёс эргүүлээгүй. Дүүнер сүн хүрээд гэсэн хэний нэг нь орой. Айдисч. Тэгээд орон дуудлага явуулаад муртаа тахиулаад дуудлага ирдэггүй. Тэгээд гуравт хоёр хард өнжөөд. Гуравт хад хараад ирдэггүй. Хоёр дахь удаа өгсөн дуудлага чинь. Гуравт хад өнжилээ дуудлага хараад өнжилээ. Тэр сууны юм тэгээд яриалаа томлоо. Дөрөвт хад дахиад өглөө дуудлага тахиулаа хөөг тахиуллаа. Ирдэггүй байдгүй. Машаан байхгүй. Тэг хутсан байгаа. Төргөн тусламжийн машин ирэхгүй удсан учраас өөрсдөө машин хайж болон эмнэлэг бариад уулжээ. Морносоо унснаас хойш 12 өдөр өнгөрсөн байлаа. Эмнэлэгт хүргэгдсэн боловч ээж нь эрүүл мэндийн даатгалгүй байснаас эмчилгээ хийгдээгүй байна. Зах зээлийн нийгэмд шилжснээс хойш өмнө нь үн төлбөргүй байсан эрүүл мэндийн үзлэг эмнэлэг төлбөртэй болжээ. Орлого багтаа малчдын хувьд эрүүл мэндийн үйлчлэгээ авах нь хүндрэлтэй болсон байна. Эмлэгт очсноос хойш нэг өдрийн дараа Пүүжигийн ээж Эрдэн Чимэг 33 насндаа үрд нойрсжээ.
お母さんが亡くなった時、プージェの様子はどうでした？プージェが亡くなった時、プージェが亡くなった時、プージェが亡くなった時、プージェが亡くなった時、ドローグナーで、ヒルホットヘルメイテヘルメイケサトコイト、バインデウンオイダー、ヒトリメイデウン。やあ、アロアトンのジャンアシュータイウォーズン、ティレアンエレティガダバスジャン、セリケトウヒム、オーストンタ、ジューティレンティレス、ヒトリメイデウン。10日間、プージェの様子がすごく大変だったね。その後に、おじさんが来て、楽になりました。プージェに一番大事な人、お母さんだもんね。プージェ、たむげん、ちょっと、レイチで聞いて。てくてくれ、レイチの石、まっこう。もちろんそうです。とぼ、まっとたぼ、たほわっと、さっと、レイチで、レイチで、たぼ、たぶとんべし、もろな。とぼ、たぶ。えらそう、しにしようと。やっとね。もうそこからです。ここにあるか。そうやるか。君はお好きだわ。こんにちは。こんにちは。お母さん。覚えてる？覚えてる？プージェギンアフスンゾルク。マチリアンジャクンゾルナス。Баян чанд мэн. Хоёрмын гооны 3 дугаар сарын 29 пүүжээ бэлтгэлд орж байна. Энд амьдардаг хамаатны та байхаар болжээ. Баян чандамны баг сургууль.
нэг юм бэ ангийг бол чингээ өгшөд хэлж ажиллах маа. За ингээд хүүхдүүдийн нийлсийг уншина. За энэ нийлсээр бол тус тусын ангид нь хуваарлагдсан байгаа. Тэгээд өнөөдрөөс эхлээд 21 хоногийн хичээл явагдах. Өдөр 4 цагаар явагдана. А багш нар таарах цаг хичээлийн хэрэглэл бүх юм нь өөр Дээрээс наадмын ган батрын уу? Наадмын ган. За тийш оч. Цай уулаа. 21 хүүхдээ. За 22. Ингээ 22. За. 29. За нэг юм бэ. За нэг юм бэ. За сургуульд ороорой. Заавар жолооч болно тийм ээ. Ян түрийн мэдрэгчтэй усуд болох нь шүү дээ. Тэгэх юм бол одоо сайн онц сурах хэрэгтэй. Онц сайн сурчээд ийм мэдрэгчүүдийг эдгэршиж орж авах болно. Зөв сугаа. За өнөөдрийн хичээл дээр бол сургуулийн тухай танилцуулах хэрэгтэй байсан тийм ээ. Манай анги бол одоо 30 хүн бүрдэж байгаа. За чиний нэр хэн гэдэг вүлээ? Нэрээ босоод босоод хэлээд ийш. Хэн блэ? Босоо. Пүүжэ бүтэн гөрөн иш. За чиний нэр хэн гэдэг вүлээ? Батэр дэн. За чиний нэр? Хадуун чи? Ахын цэцэр чи? Намхаа чи? Хүүхдүүд 9-р сарын 1-нд хүртэл үзэг харандаагаа хэрхэн яаж барих, сургууль дээр хэрхэн бие авч явахд суралцдаг. За машаарч, за ийм шугамтай дэвтэр байгаа. Та нар дэвтэр чинь ийм шугамтай дэвтэр байгаа. Харж агаарай. Сайн харна шүү. Ингээд татаа. Энэ нарын хол зай тий, тийм үү? Тийм. Эсвэл чинь ямар нэгэн зүг зай тий баг. Энэ нь хол зай. Тэгээ энэ нь ямар зай тий вэ? Аахан. За та тэгээ дахиад ямар зай тий баг. Энийг бол ойлгон гэн, энийг бол ямар гэдэг үү? Хаалхан. Тийм биз дээ. Тий. За ингэс. Өндөр гүмүү. Ингэс. Нагцах сэрчнэн чихэр шоколад авч иржээ. Хичээл тарахын хүлээж тэссэнгүй. Пүүжигийн бэлтгэлд орсон өдөр нь ээж ихэн 49 оногтой сарандгүй давхцжээ. Ганно Монголын хөндлөн гол дайлсан тэр жилийн 3-р сард Монголд зууд олсон юм. Хуя жоогон дах хөмэй хөгөө юм аа. Энэ дай нэг цагаан жахэр байдаг юм аа. Там бас. Аа би яа. Гэхдээ машин дараа суулж байна. Би машин дараа суулж байна. Хоо фа кем кем. Энэ машин дараа. Энэ машин дараа. Хоожа. Тахад оо. Маатар чи минь хамаагүй байгаа минь хоо. Майн хаад. Аа тийм минь. Тийм майн байгаа суулж. Ани мани мани. Тийм гурван дараа яаж байгаа нэ. Тата бат мэн нэг там. Аа мэн нэг хаач доор нэг. Үгүй нэг хаач. Оо. Аа хаач.
かせたくないんですか。なぜですか。いやが上手まるごはんにね。おおぐなおなちょみなごへいってでえほほくつのばさってごろんじるとさばさらあちっとあちっとやしたいまこでんごろんじるとさお母さんが亡くなってから三年後にごろとからんげたらかちやがあっちなった三年生に入ってから行くって言ったんですね。あそれがあのモンゴルのしきたりなんですか。でモンゴルでやったでモンゴルでやすみにほモンゴルでやすってあ、テレットやがっておむなと。よう、元気的にもった。なして、まなえちゃうでやるって言われる。おる、ざむで、ざむへの、て、おさらはーちょうでちょうんと、ほっらと。おいちょうと、あんたより前にやる人に言って言われる。おるほくと、おいちょうでやったら、おすんだだわ、よおと、すんしんでやるって。아민이어디있지않았어이제그한가지있지않았어한가지어렵죠아이제는쌈쌈쌈이고아까이때김에鳥とか食べる。そうですか。たくさんも生えてる。あ、いつもらまいつもら、そんじゃいつも。あ、
тэгээ сайхан тэгээ сайн суух. Манай жахаа дуу цаага асаач. Цаахан дээр асаач. Тэгэд бад аваад явна. Тэр жилийн 3 дугаар сард Монголын ихэнх нутгаар зод болсон юм. Өгөн өвөлч гисэн мал дамны үс байдаг. Гэтэл энэ жил цасан хонгорл байлаа. Суднаас болж мал маш болноор хорогдсон юм. Өмнө нь хамтарч хадлан бэлддэг байсан ч энэ жил ногооны гарц муу байсан юм. Зах зээлийн нийгэмд шилжснээс хойш ямаа голдуу малаа голлон өсөгжээ. Учир нь бусад малаа бодвол бэлэн мөнгөний үнц нь ихтэй юм байна. Бас зах зээлд ойр газар малчид хэд төвлөрч бэлчээрийн даац хэтэрсэн.
нөгөө талаар нь тач юм уу ши орс төрсөн юм орс төрсөн нэг тахт нь шоу нь үү юу юу босхгүй юм биш үү босхгүй юм уу тий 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 хэвс тий хэвс гэж хугаавс авса あ、無償のエンジじゃなくて草を持ってきて買いなさいということ。そうですね。ゴブルーよさ。さすがに運がずるし、ハリンゾとバズジュエさ。Үхс малын үсийг эдтлээ хүртэл мал үлджээ.1999 оноос 2000 оны өвөлд зуудын улмаас Монгол улс даяар 5 сая 750 мянган тоо талгаа мал зөв бусаар хорогджээ. Энэ нь нийт малын 10% та тэнцэх юм. 2000 оны 5 сар Монгол хятадын хил. Ихтер. Ихтер.
中国の国境まで行って昨日帰ってきました。おお、ザーザー。おお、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 Ишиг хорго нийлээд 30 төллөө. Эннээс 8 нэхэр. Нутаг үзэг болсон Кана зориулж ямагаар хорхог хийхээр боллоо. Долоовөр хуруу дунд хуруугаараа амин тасалдаг.
Газарт дусал цусч унагдаггүй. Байгаль дэлхийг бохирдуулахгүй гэснээс гадна малынхаа бүхий л зүйлийг хэрэглэнэ гэсэн үг. Тэр хөвөнтэй цаатах аваад хүмүүс хүмүүс байгаа тий. Аус сонгон. Сонгон. Аа хэрэг. Сонгон. Сонгон тэр. Аа яа тэгээд амрид энэний хажуу тавьчих. Тэгэл энэ дээр навтай байна. Хүн ашгара. Хатуу юм уу? Чи жоох ихгүй. Ни там хол юм байх. Ариг комо. Аа мэний дэдэг том чулууга гаргаж. За одоо ингээ бүгдээрээ суугаад. Аа миний бүгд нэг хэсэг суугаад. Энийг огмой. Бүгдээрээ нэг нэг аа өгнө. Заавал гоод нэг нэг уучих. Гур цагаалдаг чи. Ажир аадаг чи. Цовтуу мах байна уу нөхөө? Цовт махаа гаргаа. Би жоо хошилдээд. Майн, амта. Ну,
あ、プージェの羊とヤギの餌なの。あ、山ハニーちゃん、ティチェルを吸うの。タラタラとかティチェル。すごく太くなる。あ、これを食べると、この花を食べると羊やヤギが太るの？うん、今よく吸うでてる。ハニーマチンタラタラのね。ティ。うん。なんかプージェ大きくなったらなりたいもの変わったって聞いたんだけど。ちね、ちタンバだね、オールフンバルみたいでさ、あと入れてて弱くなっちゃう。何になりたいの？弱。やっぱりチャル。将来ね、日本語を習いたいな。日本語勉強して何になる？で、やっぱりそれち弱くなっちゃうってことだね。あっちだっち。うん、じゃあ日本語勉強して日本に来てね。おやら。じゃあスレンさん元気で。はい。Пүүжээгийн хүсэл мөрөөдөл Монголын тал нутгаас халин арлын Японыг чиглэжээ. Сүрэнгуайн хүсч байсанчлан энэхүү тал нутгаас аз хол газар явахыг сонгосон бололтой. Кана Африкийн аяллаа дуусгаад дахин энэ гэрт 4 жилийн дараа 2004 оны 7-р сард иргэн ирсэн юм. 2004 оны 7-р сар. Баасан ихээ том болчихсон Канаг хүүхдэн авсан юм. Гэвч сүрэнгуйн царайд өмнөх шигээ инээд байхгүй болсон байлаа. Пүүжээ нас орсон байлаа. Шалгалтынхаа урд өдөр гэртэ харих замдаа автын ёсолд оржээ.
Японы хэлний орчуулагч болно гэсэн хүсэл нь хэвээрээ байсан Пүүжээ бага сургууль төгссөнийхөө өмнөхөн 12 настайдаа хорвоо горьчээ. Орчуулсан улан бадрах, тайлбарыг үнссэн дархан сүх, дууны найруулагч төвшин жаргал. НТВ телевизийн кино алба 2007 он.